баярлалаа. Та бүхний хөвгөлөний хамгаалалтанд айлтгая. Би ганцхан хэлцэх асуудлын жагсаалтанд зарим газар нутгийн өсгөө хамгаалалтанд авах тухай асуудал ингээд ордсон байна. Гэхдээ нэг жаахан урагшлуулчих арга байх уугүй юу? Дараа энэ 8 дээр ордсон байна. Айгүй бол энэ 7 хоногийн юмнаас хойшоо мултарчихоо гэдээ ингээд санаа зовоод байна. Төрөвний 7 хоногт би горьмийн санал гаргажгаад оруулсан энэ гутайн давааг одоо лицензийг цуслахтай холбоотой асуудал бий. Ноён уулыг тусгай хамгаалалтанд авах зэрэглэлийн нэмэгдүүлэхтэй холбоотой ийм хоёр асуудал байна. Гутайн давааг тусгай хамгаалалтанд авах энэ хоёр асуудлыг горьмийн саналаар төрөвний 7 хоногийн хэлцэх асуудалд оруулсан. Тэгээ хэлсэж амжаагүй одоо энэ 7 хоногийн 4-р 5-р хэлцэх асуудлын төлөвлөгөөнд нэлээд хойгоор 8 дугаар асуудал болж орж байгаа учраас маргааш 5-р өдрийн үдээс өмнөх хуралдаанд одоо багтаж чадахгүй жаахан урагшлуулмаар санагдаад байгаа. Тэгэхгүй бол маргааш чинь ерөнхий асуулгын цаг байгаа 3 цагаас тэгэл мултарчих гээд ирээсэ болдог үдээ. Дараа. Өөр юмгүй. За хөл. Энэ ихний